Чамаасаа л хол баймааргүй. Хорвоо нар сар хослон мандаад ч гэрэлтэхгүй. Хоёр мөр нийлээдэж дүүргээгүй хонхор шиг сэтгэл эзгүрэх юм аа. Зүгээр л алсыг ширтэн санаал санаад л байна. Зүсэг чинь төсөөлөг төдийд л зөөрөмглээд зүүдэндээ хүртэл инээмсэглэлийг ч санах юм. Хамгийн уянгалаг аялгауг сонслооч тайтгарахгүй. Хамгийн зөөлөн орон дээр хэвтлэж тухгүй. Хамгийн хөгжинтэй шог үзээд ч инээхгүй. Хамгийн түрүүнд чиний л үнэрийг өгүүлээд хамгийн хоосон мэдрэмжинд харан хуйлдсан. Удахгүй уулзна гэдгийг мэддэг ч ууж ирж нэг амьсгалахад хэцүү. Учрах гэж урт удаан хугацаа олон олон зүйл туулсан болохоор ч тэр өв. Урт ч бай, ойрхон ч бай. Ямар ч цаг мөчийг чамаас л